Өвлийн ихэнх сар эхлэхэд 3 хоног үлдсэн байна. За тодорхойлбол Монгол орны хүүхдийн улирал 11-р сараас 3-р сарын хооронд гэж үздэг. Тэгвэл 1940-оос 2008-ийн хооронд Монгол оронд одоо дулаарлал ирчмтэй явагдаж 2.1 хэмээ градусаар дулаарсан байгаа юм. За энэ нь бол дэлхийн дундаж өсөлтөөс 3 дахин илүү гэж үзэж байгаа юм. Цаг уурын энэхүү дулаарлаас бол үүдэн мөнх цэвдэг одоо уулсан мөсөн бүрхүүл бол 1992-оноос 2002 оны хооронд 30% багассан гэсэн тоо баримт гарсан байгаа юм. За манай улсын өвлийн улирлын дундаж температур хас 15-аас хас 40 градус байдаг байна. За одоо жилийн хамгийн хүйтэн сар бол 1-р сар 12-1-р сар байдаг байна. 1-р сарын дундаж температур Алтай хаанга хөвсгөл хинтийн уулс хооронд хүндэд бол одоо хасах 30-44 градус бол хүрдэг юм. За хамгийн хүйтэн өвөл бол 1976 оны 12-р сард Увсын зүүн говьд бол одоо хамгийн хүйтэн хас 55 градус хүрч байсан. За мөн одоо нийслэл Улаанбаатар хотод бол 1954 оны 12-р сард хас 49 градус хүрч одоо хамгийн хүйтэн өвлөөр бол нэрлэгдэж байсан байна. Монгол орны хамгийн хүйтэн саадаас 1-р сарын байдлыг сүүлийн 10 жилээр нь авч үзэх юм бол 2005 оны 1-р сард бол хас 2.6 градусаар дундаж температураас давсан. За 2008 оных бол хас 3.1 градусаар дундаж температураар давсан. За 2010 оных бол 1-р сард 2.4 градусаар дундаж температураас давсан гэсэн хүүт авч хүүтэрсэн байгаа. Харин 11 оных бол хас 5.8 градусаар дундаж температураар давсан. 12 оны хас 3.9 градус, 14 оных бол харин одоохгүй нэмэх 3.3 градусаар дулаан байсан. Одоо огцом дулаарсан гэсэн мэдээлэл өнөөдөр бас цаг эрдэм шишлэгний газраас бидэнд бас өгч байгаа маа. За ер нь бол 10-р сарын ихэр давхар өмдөттэй одоо хавар намрын хүрэмтэй явж болдгүй байсныг үзэж та бүхэн бас санаж байгаах. За гэтэл энэ жил одоо 11-р сарын сүүл өвлийн ихэнх сар эхлэхэд 3 хоног үлдсэн байгаа. За өдөртөө дулаан байсаар байгаа юм. За үүнийг бол албаны хүмүүсээс тодруулахад дэлхийн дулааралтай бол холбон тайлбарлаж байна. Монголчууд 2020 он гэхэд бол шинэ жилээр цасгүй тэмдэглэж хавар намрын хүрэмтэй гүйлдэж магадгүй байгаа маа.